Салбарын дугаар хэрэглэгчийн нэр нууц үг оруулна. Үйлчлүүлэх төрлийг сонгож дарна. Захиалга өгөх гэж байгаа барааг сонгоно. Төлбөр төлөхийг дарж захиалагт барааг зөв болохыг шалгаж баталгаажуулахыг дарна. И-баримтын төрлийг сонгоно. Төлбөр төлөх төрлийг сонгож төлбөрөө төлснөөр захиалгын дугаар автоматар гарч ирнэ. Хаах товч дээр дарснаар дараагийн захиалгыг гүйцэтгэх боломжтой.